Гэрээ гэж юу вэ? Гэрээ гэдэг нь хоёр буюу түүнээс дээш талуудын хоорондын альва зөвшилцөл, хамтын тохиролцоог баталгаажуулахын тулд хуульд заасан хүрээнд үлдэгддэг баримт бичгийг хэлнэ. Гэрээний амьдралд өдөр тутам төрөл бүрийн гэрээ хэлцлийг байгуулах шаардлага гарч байдаг. Тухайлбал, танилтаа мөнгө зээлүүлэх, хүүхэддээ хөрөнгө бэлэглэх, орон сууцаа хөлслүүлэх, автомашинаа солилцох, банкнаас зээл авах, үл хөдлөх хөрөнгө түрээслэх, газраа бусдад худалдах, эд хөрөнгөө даатгуулах гэх мэт. Тэгвэл эдгээр бүх төрлийн гэрээ хэлцлийг натрадчаар гэрчлүүлэх нь эргээд маргаан гарах эртлээс урьдчилан сэргийлэх төдийгүй тухайн гэрээ хэлцэл хүчин төгөлдөр үл маргах шинжтэй болж шүүх болон холбогдох бусад байгууллагад албан ёсны нотлох баримт болдог ач холбогдолтой. Бүх төрлийн гэрээг заавал натратаар баталгаажуулах шаардлагатай юу? Монгол Улсын иргэний хууль болон натратын тухай хуульд зааснаар дараах гэрээ хэлцлийг натратаар заавал гэрчлүүлэх шаардлага тавьдаг. Үүнд иргэний хуулийн 100-р зүйлд зааснаар үл хөдлөх эд хөрөнгийг бусдад шилжүүлэх бүх төрлийн хэлцэл, иргэний хуулийн 132-р зүйлд зааснаар гэрлэгчдийн эд хөрөнгийн эрхтэй холбогдсон гэрээ, иргэний хуулийн 145-р зүйлд зааснаар орон сууц дангаар өмчлөх эрх үүсгэх хэлцэл, иргэний хуулийн 109-р зүйлд зааснаар өөрт бэлэн байгаа бүх эд хөрөнгө түүний тодорхой хэсгийг бусдын өмчлөлд шилжүүлэх, хязгаартаагаар эзэмшүүлэх, ашиглаулах гэрээ. Иргэний хуулийн 189 гэр бүлийн тухай хуулийн 45-р зүйлд тус тус заасны дагуу тэжээнд тэтгэх гэрээ. Иргэний хуулийн 122-р зүйлд зааснаар эрх шилжүүлэх гэрээ. Иргэний хуулийн 43 натратын тухай хуулийн 46-р зүйлийн 46-1-8-д тус тус заасны дагуу хувьцаа бусад үнд цаасыг бусдын өмчлөлд шилжүүлэх гэрээ зэрэг хамаарна. Харин бусад төрлийн гэрээг натратч үйлчлүүлэгчийн хүсэлтээр гэрчилдэг байна. Натратын тухай хуулийн 46-р зүйл зааснаар натратч гэрээ хэлцлийг гэрчлэхдээ хуульд нийцсэн эсэх, талууд тэгшэрхийн үндсэндээр гэрээ хэлцэл байгуулсан эсэх, бусдын дарамт шахалт болон бусад хүчин зүйлсийн нөлөөлд автаагүй эсэх, агуулах нь үйлчлүүлэгчийн хүсэл зоригийг бүрэн илэрхийлж чадсан эсэх, үүсэх үр дагавар үр дүнд бодтой хандаж чадсан эсэхийг тус тус нэгтлэн шалгана. Гэрээний талууд бичлэн эрх боломжгүй тохиолдолд хуульд заасан үндэслэл журмын дагуу итгэмжлэлийг бичгээр олгож төлөөлөгчөөр дамжуулан байгуулах боломжтой юм. Монголын натратчдын танхим.